5 жил бидэнтэй хамт байсан Монгол төмөндөө мэхийн нүслээ. Залууц комынханда 5 жилийн ам барийн мэндийг өргөе. За ингээд Залууц комын хамт олондо 5 жилийн ам барийн мэндийг өргөе. Залууц комдо 5 жилийн ам барийн мэндийг өргөе. Залууц комынхоо хамт олонд баярлалаа. Залууц комынханда 5 жилийн ам барийн мэндийг өргөе. Монголын номер 1 сайт залууц.com 5 нас хүрлээ.